Хөвсгөл аймгийн Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын уугуул үйл хамгаалал хэрэглээ газрын харьяа хэрчэн бүлийн төлжөө хэлэн зэргийн тэмдэглэл 8 дугаар анги Монос хөрө бий бүх Монгол улсын гарцаг төлжөө содон дорж Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын уугуул шинээр аймгийн гарцаг солны болжол хангаад байгаа сумын зам даваа хөрлийг амдаж Хөвсгөл аймгийн шинээр сумын уугуул Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэмжээний аймгийн арцаг Цэрэнбатын сандар дорж Хөвсгөл аймгийн цагаан үр сумын уугуул аймгийн начин Нармандахын жаргал батнаар үйлчлэх хэм барилдааны долоогийн доор тунсан байна. За Баяр наадмын 6-аас 20 хүртэлх давхсан мордны баймрыг наадмын төв асрын хойно гардуулж байгааг уяаш нартаа дуулгая. Наадмын төв асрын хойно 6-аас 20 хүртэл давхсан мордынхон баймрыг нь гардуулж байна. За аймгийн начин жаргал батгараарай. Хөвсгөл аймгийн цагаан үр сумын уугуул аймгийн нэмэх начин Нармандахын жаргал батгараарай. За наадмын төв асрын хойд талын гэрт Баяр наадмын 6-аас 20 хүртэлх насны мордын баймрыг гардуулж байна. Наадмын төв асрын хойд талын гэрт гардуулж байна. Аймгийн начин жаргал батгараарай. За хүчит өхөн барилдааны халуурыг төв төв хөсгөл хөвсгөл аймгийн тосон цэнгэл сумын уугуул Гэлийн зэргийн техник зүүн 8 дугаар анги Манас хөрө бүх Монгол улсын харилцан төлөв содон дорж Хөвсгөл аймгийн тосон цэнгэл сумын уугуул сумын зам даваа хөрлийн өмч хоёр хөрж эхэллээ. За манай содон дорж орсон тосон цэнгэл нутгийн залуу сумын зам дуртай залуу өвчүүдийг одоо өөр дөрөө хөдөлгөөн гэж Өнөөдөр багшилж байгаа сумын сая аймгийн баяр наадмын дамжуултаа сайн барилцсан тосон баасан баяр баян додоо барилдаж байгаа аймгийн арцсан сулны болцол хангад байгаа сумын зам даваа хүрэл нарын зэрэг олон өвчүүдийг бол бэлгэр сургууль дийлгэж өнөөдөр өөрөө дагуулж байгаа өвчүүд энэ Хөвсгөлийн тосон цэнгэл сумын уугуул Монгол улсын газар хөдөө солонгоор 2011 он ардын хөлтөн төвхөд 90 жилийн он баяр наадмаар хөвсгөл барилдааны тавын даванд хөвсгөл одоогийн Монгол улсын газар өсгөрөө дөрвөр тавлаж Монгол улсын ачин содны болзол хангасан. За нарман аймгийн ачин нарман жаргал батгараа. Монгол улсын ачин содны 2009 онд одоогийн улсын арцаг өсгөрөө дөрвөр тавлаж Монгол улсын ачин содны болзол хангасан. 2011 онд ардын улсын төвхөд 90 жилийн он баяр наадмаар 6 давж Монгол улсын арцаг содны өрсөн. 2012 онд ардын улсын төвхөд 21 жилийн он баяр наадмаар мөн 6 давын шугуурч одоогийн даванд улсын зам Батмөнхөд өвдөг Монгол улсын гарцаг содныхоо цалин баталсан. Өрөөжид ардын улсын төвхөд 5 жилийн баяр наадмаар Бахан 6 даван шугуурч Монгол улсын гарцлалаа 3 батлаж төрийнхөө өхөр над 1 удаа 5 3 удаа 6 даван шугуурсан шилдэг гарцгуудын нэг. Хувьсгалын ард түмэн бүгд манай Монголын богсонор хүчит бүхий хорхоотнууд өнөө жил цахим мэдээллийн хэрэгсэлээр явж байсан санаа суулгууд манай цолон дор зарцгааг өнөө жилийн төрийн их хоёр наадмын түрүү өхөр хамгийн түрүүнд нэрлэж байсан. Яагчтай наадам бас олон наадам болон байдаг юм шиг байна. Дараа жилийн наадмыг манай хувьсгалчууд богсонор хүчит маань содтол зорчтойгоо дараа жилийн наадмын түрүү өхийг өдөр түрүүний баримтааныг хүлээхээр одоо үлдсэн байгаа. Төрийн хоёр наадам 3 удаа 6 давс 1 удаа 5 давс шугамрах гэдэг бол бас нь ховорхон амжилтуудын нэг. Өнөө сангийн баримтж байгаа шилдэг өгчүүдийн хувьд өнөө жил ардын хувьсгалын түүхэд 5 жилийн маань баяр наадам золиосон хожид 24 бүхөөс манай хувьсгал аяны бөхчүүд Батлар Жатман 6 даван шугуурч Монгол улсын ачин жинжлүүний хөгжлөнгөр Монгол улсын ачин Бадам сонгуугийн ган хуйглаар 5 даван шугуурч Монгол улсын ачин төлөвлөсөн. Аймгийн арслан алтан гэрлийн давааны даван шугуурсан. Аймгийн арслан Батойрын даваа бачаар 3 давсан. За олон сумын заанууд аймгийн ачин гууд 1 2 давсан. Өнөө жилийн ер нь урд урдны түүхэнд манай хувьсгалын бөхчүүдийн бид улсын их хоёр наадам олон бөхчүүд 1 2 давж 3 4 давж болоола гарч өрчөөсөн түүхэнд ховор байх. Манай хувьсгалын улаан уул сумын оогоор Монгол улсын гарцсан гонгагийн хөлбөг гарцсан өнөө жилийн бөхчүүдээ хувьсгалын бөхчүүдээ бүгдийг дагалуулан өдөрдөж бэлсэн сургуультыг хийдэг. Өнөө жил манай бөхчүүд ийм үр дүнтэй төрийнхөө өхөр надад чигж баримтсан. Өсгөл аймгийн Улаангуул сумын угуул төрийн их хоёр наадамд 3 удаа 6 давсан манай шилдэг харцгуудын бүхэн жилийн төрөмданы олон улсын хэмжээний мастер өсөгийн дээд сургуулийн Монгол нэг гонгагийн элбэг харцтай эдгүн тоглосон нийт наадамчгуулны тав наадамчин тав хүүхдийнхээ өмнөөс цаашдынх нь амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэх өрөө. Монгол улсын гарсан сэдвийн содомдор жорын шав бөхөө сумын зам даваа хүрлийг амласан бүхэн баримтаар алан зөв хөсөх баяр ухтан уух мөрсөн байна. 2007 2008 он аймгийнхаа баярнаад дараа нь дөрвөлж аймгийн хурцлан цолтой болоод за Монгол үхийн өргөөнд зохиогдсон олон чөрөмтөнд тэр цагаас хойш дөрөв үзүүр шөвгөрч Монголын ард түмнээс өсгөлийнхаа мөхөд хайртай түмнээс төрийн их хоёр наадмын түрүү өхөр тодорно гэсэн үнэлтийг энэ хамжилтыг хүлээлгэж байгаа ийм бүхэн Монгол улсын харьцаг сэдвийг содондорж Хувьсгал аймгийн шинэдэр сумын угуул хувьсгалын үйлчлэг бүхий хэмжээний бүх аймгийн харьцаг Цэрэнбатын сандагдорж За өсвөр наснаас аймгийн уушин болох баримтаан үндсэн үхийн баримтаан самбар жуудаа баримтаануудад шинэдэр сумаас ганцар багшийн хамт орж ирдэг байсан. Бүхий эрдэм анх заасан бөхчөө багш нарын нэг бол хувьсгал аймгийн шинэдэр сумын угуул боксын спортын олон улсын хэмжээний мастер сумын зан ганцар багш. Аймгийн баяр наадам 1 удаа 5 давж 1 удаа 6 давж шүмрээд байгаа. За бүхэн өргөөнд зохиогддог улс аймгийн алдар цолтой хөгжлийн барилдаа болон аймаг цэргийн цолтой хөгжлийн барилдаанд хүлээн зөвшөөрөгдсөн хувьцлын сандагд орж эс нэрээр хүлээн зөвшөөрөгдсөн дөрвөлж зурлаж шөвгөрч байгаа юм яртай аралтай шилдэг хөгжүүдийг 2014-15 оны жимсэхөр үлийн өдрийн барилдаанд өнөө төрийн хоёр наадам 6 даван шөнгөрч Монгол улсын ганцхан төлөвлөсөн Сэлэнгийн жаргал хоёртой жаргал хоёроос 3 удаа авлаа 3 удаа манай сандаг орж 3 удаа авлаа 3 сандаг орж төвлөж яваад байсан юм. Бүхий барилдааны балагийн багийн тунаж үлдсэн манай аймгийн хацар сандаг дөрс аймгийн очив. Жаргал бах. За хөдөлмөр саран суугаад давхар хамах гэж үзээд дуулаад аймгийн очив жаргал бах. Энэ давсан аймгийн заан цолны Вуцбанкын дэгэж чаашаа аймгийн арсан цолны төлөө барилдан машаар өсөлтөй барилдан Хэн аймгийн хоёр маань 2 удаа шүүгэрчсэн. Нэг нь 6 давж 5 давж шүүгэрсэн, нэг нь удаа, нэг нь 2 удаа 5 давж шүүгэрсэн. Ийм богцууд. За насны хувьд бол аймгийн ачин нар маань хэн жаргал бат 1989 онд төрсөн. Аймгийн харцаг самбар дөрсөн 1992 онд төрсөн. Баяр 3 насны төрөөтэй юм байна да. Тусгал аймгийн цагаан гүр сүмийн угуул Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяач жүжигчин баяр дурсах байгаа энэ дархан уурга нарийн дамдан агсны төрсөн ах Жамсаранган зэхүү энэ модон төвчүүдийг Монгол улсын гар баяраа Монгол улсын гар баяраа нэг аймгийн харцаг төр магна гэдэг одоо модон дурсан төвчүүдийг нарман жаргал батын ах нь бол цагаан үр сумын баяр наадам хоёр удаа дөрвөлсөн сумын зан хадуатар гэж аралтай хурдаа сайхан зан байна. За тэр цангадлаа сумын зан тахалаа. За тахалаа. За Astara Sungara Damani Astara Tiruvillule Hera Заавар ардгараад Осор тэргээр санаа. Өвсгөл аймгийн Шинэдэр сумын овгоод аймгийн харцаг Цэрэнбатын самдаг дорж аймгийн начин Нармандахын жаргал утгаар долоо давж аймгийн заан цолны бол зулангадаа. Өвсгөл аймгийн Шинэдэр сумын овгоод өвсгөлийн өвчтөн бүхий дивизионы бүрт аймгийн гарцаг Цэрэнбатын самдаг дорж аймгийн начин жаргал батар долоо даван шивэрч аймгийн заан цолны барилга төвд орлоо. За мартаж аймгийнхаа баяр наадам 1 удаа 5, 1 удаа 6, 1 удаа 7 даван шивэрлөө. За одоо авсан цолны төлөө ганцхан даваа үлдлээ дээ. За Монгол улсын гарсан содон дор гарсан өөрийн шив аваа хүрэлтээ өлөг өсөө тоологдсон. Аймгийн заан цолны зулангадаа. За манай наадамчин болон содон дор зогсгоо өөрийн шивд бүхий барилдааны долоогийн даваанд дахин өгүүлэх дөрвөн цаг яхан төрийн их баяр наадамд өнөөчл 6 даван жамгууч 3 удаага 6 даван жамгууч төмний баяр болсон. Өргөн баяр наадамд 2 удаа төрүүлсэн байсан. Тэгээд аймгийн баяр наадамд аймгийн цолны төлөө зүтгэж байгаа аймгийн цол ямар хатуу байдаг үнийг бол өөрөө ойлгож өөрөө суурьтар болж хөдөлмөрлөсөн хүний хувьд өөрийн шив дүүтэй хавлах болгож байна. За ингээд Өвсгөл аймгийн Шинэдэр сумын овгоод аймгийн харцаг Цэрэнбатын самдаг дорж Өвсгөл аймгийн тосон цэнгэл сумын овгоод сумын зан даваа хөрөл наран өнөө жилийн Өвсгөл аймгийн баяр наадам зодгосон хүчин 256 бүхийн түрүү төрийн төлөө шалгарч үлдээ байна. За Шинэдэр сумынхан түрүү өгөхөөр тодорхой, тосон цэнгэл сумынхан түрүү өгөхөөр тодорхой гэдэг одоо хэдхэн бүхийн хүчин дараа тодорхой болно. Өндрөөсөн давсан авсан цол хүртэж Уусган аймгийн заан цолортой. 4-р бүлгийн 13-р зууны 13-ын 1 2-ыг тус үндэслэн захиржилгана. 1 Тулгуур төрийн 2225, Их Монгол улсын 810, Ардын хувьсгалын 95, аймаг байгуулагдсан түүхэд 85 жилийн ой баяр наадамд зодгосон хүчит 256 бөхөөс 6 даван шивгэрсэн Өвсгөл аймгийн Цагаан үүр сумын харьяат аймгийн начин Нармандахын жаргал батад аймгийн харцаг цолоолгосоо. Өвсгөл аймгийн засаг нар Эрдэнэбаатар. За аймгийн гарцаг цолны үнэлэх дөндгийг Өвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргүүлэгчдийн дарга Болдбаатар гардуулж баяр хүргэнэ.